За хай. Би Troll Sleep Tower гэдэг тоглоом тоглож байгаа. За би тэгээд хоёр удаа ингэ хавансан. За тэгээд би нөгөө миний жоохон амар хөл миний гар амар хөлрөдөг болохоор бас жоохон алдаж байгаагүй шүү. Намайг л хараа бас. За тэгээд энэ нэг амархан байсан. Яг ялын даваан дээр манай аав ээж манд дуудаа тэгээд туулж чадаагүй. Гэтэ би vlogs гэдгийг 2024 онд мэдсэн. Нэг бичлэг үзэж байгаа тийм бичлэгээс харсан байгаа. Энэ дээр нэг хүн бас намайг ингээд унтуулж аваад унаасан. Тэгээд бас тоглоо дараа нь энэ бичлэг хийсэн байгаа. За тэгээд үг ингээ аятаа ингээ явж ирсэн. Тий үг нь явж ирсэн байхгүй юу? Тэгс чи ингэж жагаад юу яалаа. Миний үгүй хүндэрч яваад ирв. Би дөө ашгүй. Нөгөө ч нөө Ингэж жагаад би ингээ унтсан. Тэгээд дахиад оролж чи энэ орон дээр нэг унтаад хэдэн удаа ч унтлаа та. Энэ дээр дахиад унтаад. Тий. Тэндэж уур гэд энэ дээр хэцүү байсан надад. Би нэг сайн бэлдэж агаад ингээ бичлээсэн байгаа. Жордангийн цаадлын нөхөр уйсан уу? Муу За тэгээд би тоглоолаа. Би яахгүй юу. Tower гэдэг шиг багтаа ингээд 24 он тоглохдоо ингээд OB гэдэг л ингээ тэр тоглоомыг ингээд тоглодог байсан байхгүй юу. Тэр надад амар хөвгөлтэй байсан. Мяхан идчихлээ. Би яахгүй wall hop хийж чадахгүй заримдаа гээд 100 статсыг хийж чадна. Гар холилдог болохоор хийж чаддаггүй ингээ унцдаг. Тэгээ би дахиад ингээ унаад тэгээ дахиад хийсэн. Би бичлэг хийхээс өмнө ингээ олон удаа ингээ тоглоод тэгээд нэг ч ялаагүй. Чи хамгийн сүүлд нөгөө лазер идэх байхгүй юу? Тэрэн дээр нэгээд нөгөө манайхан ингээд орой чаргаар сүлжээ муу талчдаг бол. Ингээ яваад чинь өвөхгүй. Тэгээд сүүлд нь яг ялахын даган дээр юу яагаад нөгөө лазер унсан гэдэг мэдээд өнгөшөө юу л мартаж. За тэгээд би яг энэ дээр унах гад ингээд амар яг гараа авцсан байсан ч унаагүй. Тэгс чи хамгийн азтай нь унсангүй. Тэрэн дээр амар баярлсан. Энэ аим надад хэцүү байсан. Ингээ унчих гад юм шиг. Яг сүүл чатар ингээд үсрэг болохоор ингээ юу яа. Унж авсан. Би яг ингээд юу ингээд өгөх гээд гээд цагаан юм улаан хэдэд лаад тэр ингээ хүрээд. Тэгээ тал амиа алдчихдаг. Тэгээ би энийг ингээ унчин энэ хүнийг харж байгаа унах гэдэг юм шиг санагдчих.